Одоо би Harry Potter-ийн номнуудыг тайлбарлана. Надад 10 ном байгаа. Тэгэхээр эхэлье. Энэ яг жинхэнэ номнууд нь болохоор 7 ном байгаа. 1 дахь, 2 дахь, 3 дахь, 4 дахь, 5 дахь, 6 дахь, 7 дахь ном. Тэгээ би 5 дахь нь одоо иймхэн үлдсэн байгаа. Тэгэхээр иймхэн унших ёстой. Гэхдээ эднэрийг уншсан, тэгээд ийм халтар байгаа байхгүй юу? Надад амар халтар. Яг л чи 9 настай байж байхад нөгөө нэгдүгээр Үгүй шүү дээ. 10 настай байхад уншиж эхэлсэн. Аха. Тэгээд энэ яагаад жишээ энэ би халтар болгомооргүй зүгээр ингээд яг ингээд унааж мунаахгүй яг ингээд тэгсэн ч гэсэн амар халтар болоод энэ нэгдүгээр анги нь Harry Potter and the Sorcerer's Stone богинохон. Аха. Хоёрдугаар анги нь жоохон биш ээ, бараг адилхан, бараг нэг 10 хуудас илүү Chamber of Secrets хоёрдугаар ном. Гуравдугаар ном нь болохоор илүү уурт, ихтэй гайгүй. Harry Potter and the Prisoner of Azkaban гуравдугаар ном нь. Энэ Harry Potter and the Goblet of Fire амар урт болно. Энэ ном болохоор бас адилхан яг үг мүг нь болохоор бүгдээрээ адилхан, гэхдээ зүгээр өөр харагдаж байгаа. Гаднах нь өөр. Энэ миний найз өгсөн. Энэ 5 дугаар ном би одоо яг одоо уншиж байгаа. Бараг ингээд унш. Скотч. Ингээд уншсан. Harry Potter and the Order of the Phoenix 5 дугаар ном. Энэ хоёр болохоор арай уншаагүй байгаа. Тэгээд амар цэвэрхэн, яг шинэ юм шиг цэвэрхэн байгаа. Энэ 6 дугаар анги Harry Potter and the Half-Blood Prince. Dumbledore 6 дугаар анги. Аа, зузаан нэг зузаан биш, нэмэгхэн. Энтэй харьцуулах юм бол амар нэмэгхэн байгаа зү. Тэгээ энэ хамгийн сүүлийн ном Harry Potter and the Deathly Hallows энэ бас нэг урт биш. Тэгээд энэ ном Harry Potter and Wizarding Almanac энэ номон дотор нь болохоор бараг Harry Potter-ын чиний мэдэж болох бүх юм байгаа. Аа. Зургууд аваад нөгөө Harry Potter-ын sport, spell, wand бүх юм байгаа энэ ардаа. Энэ Harry Potter хэн бэ? Harry Potter биш ээ, Hogwarts-д ямар хоол өгдөг вэ? Ямар багш нартай вэ? Ийм. Оо та энэ амар гоё нарда газрын зураг. Map. Тэгээд хоёр дахь нь байгаа. Тийм, гэхдээ энэ надаа багш нар нь тэгээ юу заадаг вэ? Багш нар нь тэгээ энэ болохоор нөгөө шившлэгнүүд нь бараг бүх шившлэгнүүд байгаа. Тэгээ дээрэс нь шившлэг нь юу хийдэг вэ гэдгийг бас бичсэн байгаа. Тэгэхээр амар гоё. Хичээл мичээлийн тайлбарласан байна. Надаа тэр хорны хичээл тайлбарласан байна. Тэгээд мулуу муу тайлбарласан байна. Энэ бараг бүх юм тайлбарласан байгаа. Тэгээд энэ надад бол энэ ном амар таалагддаг. Яагаад гэвэл амар их юм сурж болно. Ингээд надаа тэр Hogwarts ойролцоо биш Hogwarts нэг юм ой мод байдаг байхгүй, амар аюултай ой мод, тэрийг ингээд харуулсан байгаа. Энэ ном Harry Potter ч биш, Fantastic Beasts and Where to Find Them ч биш, The Tales of Beedle the Bard гэх ном. Энэ J.K. Rowling бас хийсэн. Энийг би уншаагүй, яагаад гэвэл ийм хоёр ном уншаад тэгээд дараа нь энийг унших байхгүй юу? Тэгвэл Harry Potter-ийн биш та Harry Potter-ийн юм уу юу хэн гол дүрийн юу ч мэдэхгүй. Зүгээр манай найз өгсөн. Тэснэ. Чи хоёр дөрөвдүгээр анги ном байгаа бол чи надад нэгийг өгөөч. Harry Potter ном байхгүй. Чи уншиж чадахгүй шүү дээ. Ийм зузаан ном ядраа. Тэгэхээр ийм олон 10 ном байгаа. Энийг амар олон. Энийг.